Тэгээ зөв үе цаа нь өдрийн дараа шууны шин дугаар 3 дахь дугаар биш 4 юу лээ. 3 дахь дугаар. 4 3. 3 дахь дугаар байна. Тийм. А дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ өнөөдрийн дугаараар болохоор Laika Studio-ийн 2009 онд гарсан stop motion animation Coraline киноны талаар ялцгаар бэлдсэн байна. Тэгээ өнөөдрийн дугаар дээр төвшөө мэн мэдээж ирсэн байна. Баатра маань ирсэн байна. За тэгээд өнөөдөр бол Дил ирсэн байна. За. Дилний хувьд бол өдрийн дараа дараа анх удаа оролцож байгаа тийм. Ямар нэг юм контекст талаалаа. Яаж ч үс Coraline ярина гэсэн байна. А Датко маань жоохон завсарлага авсан байгаа. Тэгтээ удахгүй ирнэ. Тийм. Өнөөдөр бас завчлал бас болсон гэдэг. Сиа тийм байгаа. Тэгээд Henry Selick найруулагч урагтай Coraline. За Coraline бол мэдээж 2009 оны кино байгаа. Тэгээд бас одоо гараад бол 10 гарч болчихлоо шүү дээ. Тэгэхээр яг Coraline-ыг анх хизээ үзчих яг мэдээж сайн үзсэн юм шиг байна. Зүгээр анх хизээ үзчих тухайд ямар ойлголттой байсан. Тэгээд одоо мэдээж өнөөдөр шуудад зориулаад дахиад үзсэн бах тийг өнгөт мэдрэмж нь ямар ялгаа гарч байна. Эндээс эхлэхэд ингээд тэ. За өмнө олон зүгээр нөгөө постерын трейлерын л харж байсан болохоос үзэж байсангүй. А яг энэ контентэндөө зориулаад бол яг үзлээ. А миний нөгөө нэг нөгөөлөг яриад идэг нөгөө трейлер постероос илүү их үр өгөөчтэй, илүү хэлэх юмтай. Одоо кино басс юм болов уу гэж би л хувьдаа дүгнэсэн. А тэгээд бас нөгөө stop line-гээ сая Rusty хэллээ шүү дээ, тийм stop motion тийм. Тийм stop motion. Тэгэхээр энэ төрөл дотроо бас өөрөө бас нэг арай өөр юуг харуулах гэсэн оролдлого хийсэн юм болов уу гэж би бодлоо. Тэгээд энэний талаар бас жоохон мэдээлэл өгсөн дээр баха тий. Тусад одоо юунуудаас яг энэ төрлийн хүүхэлдэнүүд юугаар ялгаатай юм яадаг юм гэдэг юм. Stop motion-ы талаар Баатар юу ярьсан баг тий. Ер нь судалгаа нэлээд сайн мэдэх баг. Яг түрүүний эхлээсээ асуулттай тэрэн дээр төвшөөг асуусан тийм нэмээд хариулсан. Баатар энэ дээр бас хүмүүс бас ингээд нэг жоох мэдхгүй байгаа учраас. За ингээд өдрийн дараа гүрдэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. Сайн Растигийн асуултаа хариулахад бол сая шоундо зөрүүлдэт анх удаа үзлээ. Өмнө нь бол одоо тухайн үед нь трейлерыг нь үзчихсэн, пост нь ачсан. А тэгээ яг энэ Laika гэдэг энэ студийг үүсгэн байгуулсан одоо нөгөө нэг юм одоо хөрөнгө оруулалт юм уу? Тэр хүнийг бол ингээд хараад ажиллая бод өгдөө. Одоо яг энэ Coraline дээр болохоор нөгөө ахлах аниматор хийсэн байгаа. Одоо Travis Knight. Travis Knight сайн дэлгэрүүлж ярих юм бол одоо бид бүгдийн өмсдөг гутал Nike гэдэг гутал шүү дээ. Тэрний үүсгэн байгуулсан Phil Knight гэж хүний хоёр дахь хүн байгаа. Одоо л тайлын ганц болсон тоо том хүүхэд ингээд зурдаар өнгөрцөн. Тэгээд айлын ганц аав нь хөрөнгө оруулад энэ студийг бий болгосон. Тэгээд Travis болохоор ингээд яг тийм уламжлалт анимашн дээр амар дуртай. Тэгээд тийм stop motion-оор юм хийх дуртай гэж яг өөрийнхөө ингээд сурсан мэдрэгчлэр энэ студийг бол байгуулсан. Тэгээд stop motion гэдэг бол асар их тийм хүнд хөдөлмөр. Энгийн live action киноноос илүү их цаг ордог. Нэг фреймийг авахын тулд нэг фрейм ч одоо 24 кадр байдаг ч нэг сценыг авахын тулд хэдэн 7 хоног авдаг. Энгийн live action киноноор бол нэг сценыг бид нар бол нэг өдөрт л авдаг. Тэгэхэд бол stop motion бүр нэг нэг нь хийдэг. За жишээ аваад яг одоо энэ Coraline Cook-тэй тэр дэлгэрүүлж ярих юм бол тэр нэг аниматор нь хэлжсэн. Зөвхөн тэр нэг тайцтай та бүхэн санаж байвал одоо энэ дугаар маань спойлертэй байна. Санаж байгаа юм бол тайзан дээр нэг хоёр нэг хүн бүжгэлдэг нэгчнэр. Тийм. Баг хас нүд тийм бүжгэлдэг. Тэр хэсгийг бол бод баг хідэн сар зураг авалтны юм. Яг тэрийг нь аниматор нь тайлбарлаж ингэ ярьсан байгаа. Бүр нүдний шил зүүж хаад миллиметр миллиметр артлын тэр бэкграундыг хөдөлгөдөг нэг хүчлэн. Ганцхан тэр бэкграунд хөдөлгөхөд дагаад тэр хүний хөдөлгөөн ийш харж байгаа үсгэд нэг бүрчлэн хөдөлгөдөг учраас тэрийг боддоор ингэж одоо юу гэдэг хүүхэлтэй болгож хийгээд боддоор хийж байгаа гэсэн үг шүү дээ. Тэрийг нэг хүчлэн одоо ингэж энэ бит байх юм бол нэг нэгээр сантиметр сантиметр ингээд ахиулаа явж яддаг. Тэгэхээр энэ бол одоо асар их хүнд хөдөлмөр ордог, маш их цаг хугацаа ордог. За жишээ нь би 45 секундын stop motion 10 жил юм нөх холкор хийж байгаа байхгүй. Тэгэхээр сар хийж байгаа байхгүй 45 секундыг л. Кимчлэн ийм их хүнд хөдөлмөр ордог. Яг энэ стилээр хийдэг учраас энэ студ бол амар нэр хүндтэй. Хүмүүс маш их хүндэлдэг. Тэгээд дандаа энэнгүүрээ дагнаж бүтэлдээ өрөвдөг. Тийм л байгаа. Болцно уу тийм. Баатрагийн бас мэдээлэл төр хэлэхэд манай Монголын хүүхэлдэйн киноны урлаг яг энүүгээр эхэлдэг шүү тийм. Боролтой студ бол яг баримлын шавраар тийм зөндөө олон яг юм стоп мошноор одоо бидний боролтой цагаар дээр үд үздэг гэсэн тэр хүүхэлдэйн кинонуудыг бас хийжсэн түүхтэй. Анх үдсэн гэдэг чинь шүү. Өнгөд өмнөх үдсэх нь өмнөх контекст мэдээлэл нэг тийм ойлголт өгдөг шүү. Ялангуяа энэ чинь ингээд айгүй нөгөө сайн одоо яригддаг уран бүтээлсээр айгүй хүмүүс ойлголттой байдаг тийм. Тэр өмнөх ойлголт чинь юу байсан тийм үдсний дараа ингээд давуу тал ч юм уу тийм ямар гоё мэдрэмж нь юу вэ? Бас тэлнес тэрийг давхар асууя. Окей. Юу асуултаа? Өмнө нь үл яг тухайн үед гарч явахт трейлер үзэл өгсөн гэсэн шүү дээ тийм. Яг одоо үзэх
хүлээлт юу ч мэдэхгүй үзчих болохоор маш сонирхолтойс. Тэгэд яг оргил үйн гарах гэж чинь бүр нилээ их явд юм биш. Эхний хэдэн зэн ингээл яолддаг оргил үйн хизэн бол гэсэн. Тэгэд яг ингээд төгсгөл хэсэгт нь пат гэж гарч ирсэн. Тэгэд яг нь жоохон сунжсан юм уу да гэж надад зүгээр хальт бодогцсон. Ингээл яолс энгийн юм явж явж байгаа л. Тэгээс сүүл рүү хамгийн учир нь тайлгдсан гот нь аа эн чинь нэрэ гээд бодоод дараа нь цохилч нээсэн чинь оо нөгөө нөхөр юм штэ гэж бодоод Мэнэс ч бас нөгөө юу хийсэн чинь Гринчи хийвчдэг цохилч ах шиг байсан. Тийм тийм Henry Selick яг нэг хамгийн хүмүүс мэддэгэр нь гэх юм бол нөгөө Nightmare Before Christmas-ыг нэрлэсэн. А тэр үн хүмүүс мэддэг хөтэ. А тийм. За хинэв дэл нэр хитэн ч асуулт дээр суулч. Ямарсан би зүгээр сэтгэлтэл ярьчих яг. Анх үзчихсэн бол юу ерөөсөө тийм хүүхд тахтай бол үзчихсэн. Тэгээд яг тухайн үед үзчихэд бол нэг амар эвгүй санагддаг байсан. Тэгээд яг хүүхдээс молоос түр амар айцтай үздэг. Тэгтээ үзэхэд аягүй сонирхолтой нэг тийм амар магикл хийжидийн нэг тийм уур амьсгалтай байдаг гэсэн. Тэгээд сайхан баг нилээд үтсэн тэрнээс хойш тэгээд сайн нэг 2 сарын өмнө нэг үтсэн ба. Тэгэхэд үзэж байхад бол зүгээр ингээд эхэлж байхад ингээд өөрөө одоо ингээд амар адалт ингээд насанд хүрсэн байгаа. Тэгээд тэр өнцгөөс харж байхад бол ингээд нэг тийм хүүхдийн сэтгэл зүй тэгээд ер нь хүүхдийн ертөнцөө тэр яг хүүхдийн юугарал ертөнцөөр л ингээд бид нэр хараад байгаа байхгүй. Тэгээд тэр тэгж харж байхад ингээд тэг юм шимтэй ингээд тийм агуу тийм гинэн амар их тэмтгий тэмрхүү байдал тэгээд яг тэр ожир матер гэдэг нэг өөртөнц дөрөнж байгаа юм тэгээд яг тэр бодит байрал бодит өөртөнц дөрөнж байгаа юм шал хооронд амар ялгаатай тэгээд тэр байдлыг нэлээд ажилласан тэмрхүү сэтгэлтэй. За тэгээд юу руугаа асуулт руугаа асууц цогц руугаа орохос өмнө ер нь Like a Studio-ийн кинод их аль хит хитийг нь үзчихсэн байлаа яг нь. Одоо Kubo and the Two Strings байгаа, Coraline байгаа, Book of Life тий. Тийм одоо Paranorman байгаа. Тэгээ Paranorman арай биш хаа тий. Ер нь Like a Studio-ийг кинонууд дээр үзчихсэн байна. Kubo гэл үзсэн тий. Kubo гэл үзсэн тий. Өөр үзээг. Kubo ч хамгийн сүүлд хийсэн сүүл дахиад нэг юм санагчтай юм гараад ирсэн. Нөө нэг юутай тэр чинь нөө юу гэдэг вэ? Нэр ноочгүй юм санагч гараад ирсэн. Нөө нэг уус болгонд нөө нэг соёл болгоны тийм домог байдаг шүү дээ. Нөгөө нэг янз бүрийн нэртэй Sasquatch, Mascot гэх мэт тэрний тухай байхгүй. Bigfoot төлөө тэр Missing Link байхгүй юу? Аа тийм Missing Link. Аа юу юм бэ? За товчхон би нөө нэг жоохон замбрааг ачлаа. За Luke Coraline Like Studio-ийн анхны бүрийн хэмжээний кино Coraline. Аа Paranormal муу юм биш үү? Tim Burton байсан баг тийм. Paranormal а биш тэгвэр тэгээд Box Rose Kubo and the Two Strings тэгээд Missing Link таван кинотой байна шүү. За жоохон замбрыг ясна шүү. Тэгээд яг энэ таван кино аа бол байгаа юм. За тэгээд юу яа асуулт руу гараад тэгвэл би цааш ярих юм бол замбрыг боллоо. Тэгээд за хэнийс эхлэх вэ? За дийлнэс эхлэе. Өнөөдөр анх зочноос эхлэе. За тэгээд товчон тайлбарлая тий. Бас үүж магадгүй шинэ үзэж байгаа юм. Тий бас яг тийш шинэ хүн байгаад зөвхөн медиа Facebook тэгээд Positive Mongolian YouTube-р бас орж байгаа учраас зарим нэг үзэгч маань бас яг шинэ үү. За тэнгүүт бид нар бол эхлээд ингээд товчхон тухайн киноны үрд нь ямар ачаал бүтэлтэй хэзээ үүдсэн за санийхэ тий. Тэгж орчиход ер нь бол дөрвөн хүн үед 2-2 тойрог асуулт асуудаг байгаа. За асуулт нь рандом тий. Энд чинь ингээд асуултны лист бэлтгэнэ биднэрт байдаг. За тэрийг суглаад хариулна. Зарим нөхцөл жоохон таарахгүй нөхцөл байдаг кинонд. А ихэвчлээ таардаг. А тэгээд ер нь бол суглаад шууд энэ кинотой холбоотой хариулна гэсэн. Энэ дотор нийтдээ 26 шиг асуулт байгаа хаа тий. 29 гэж. 29 тий. А одоогөр үзэгчдээс нэг асуулт нэмэгдээгүй. Нэг асуулт нэмэгдсэн байгаа ямар ч байсан гэсэн. Тэгээд яг суусан тоон гарч ирэхэд тэр асуулт нь тоо. Тийм энэ хөдлөж байгаа одоо юу нэг хэлж юм тийм. За тэгээд суглая. Яа тэдний анхны суглаа аим өсвөлтэй аим drum roll явж маа. Тэг дөрөв гинэ. За тэг дөрөв дөрөвдөг асуулт болохоор зань тухай асуулт байна гэж бодож байна. А энэ киноноос хамгийн сэтгэл зүйлсэн диалог шүүс код юу байсан бэ гэж. За код гэх юм уу санахгүй нэг син гэвэл юу юм байна за син болгож бас болсон тийм тийм юу нөгөө нэг яг нөгөө аав нөгөө штэ нөгөө ертөнц цай аав нөгөө ертөнц цай аав гэдэг үгцэн гэсэн зэрэгэлдэх зэрэгэлдэх ертөнц цай зэрэгэлдэх ертөнц цай аав нөгөө нэг ингээд нөгөө нэг юу пиано тоглож байдаг тэр пиано тоглож байхад ингээд дуулдаг тэр дуун дээр гарч байгаа диалог амар яг тэр киноны үйл явдалтай амар утга учиртай дуунах нь үгэнө тийм дуунах нь нөгөө нэг Coraline ингээд нөгөө тэр Water World руу орох болон нийлээ амар creepy болоод байдгийг илүү аимшигт эхлээ амар гонглог байж байгаа л ингээд орох болон яг тэрний яг дундаа орж явах үед наав ингээд дуулж явахдаа тэнд амар контекст өгдөг Coraline одоо ингээд ер нь амар тийм happy дуулдаг тэр ингээд ер нь тийм муу яг боддороо тийм биш боддороо тийм биш амар тийм ер нь мэддэхгүй амар гойд болдог гэж Coraline ийм цаач ийм шүү бас ээжийн талаар дуулаад байгаа юм бодлоо гэдэг хэлсэн мөртлөө ер нь ойлголтгүй тэмрэг бод тэр хэсэг амар гоё хэсэг Coraline ингээд наач аюултай шүү хологоор гэсэн ID өгдөг тэр хэсэг амар гоё хэсэг за гой анзаарсан байна за тэгвэл Батра суул 05
05 04 05. За. За энэ дээр жоохон төстэй. Гэхдээ яг явах те. За энэ киноноос сэтгэлд тогтож үлдсэн хамгийн гоё зураглал юу байсан бэ? Зураглал. Зураглал дүрстэл те. За одоохон одоотх ихнесэн гэс. А юу юм бэ? Сая яг наач яг нэг одоо премьер дээр ингэ нёог оруулчихсан. Надад тэр юу цалагдсан зүгээр зурлах хээс илүү тэр нэг орс акцент ярьж байгаа нэг ил бицэрх чаах байх шүү дээ. Тэрний яринууд амар гоо таалагддаг сайн үсэн үлдгэдсэн. Тэгэл орсоор хилээд байгаа ч бүр сайн юм байна уу гэх тэрсэнтэй. Хамгийн гоё тэр мантаа үзэгдлээд ямар гоё юм бэ гэж харагдсан. Нэгт дахиад нэг хэлчих. Тэгээд дараа нөгөө нэг зэрэгэлтийн ертөнцийн аав нааваад дэше хөөрдөн шүү дээ. Тэгээд нөгөө тий тэгэд өөрийг нь ингэ цэцгэлгэрсэн. Тэр зүгээр надад айгүй гоё таалагдсан. Вау гэж харагдсан. Тэр нэг өөрийг нь ингэ цэцгэл хийсэн юм шиг. Тэр бол таалагдчихсан. Тэр ч гоё зураг. Яа, чи тэг жинхэнэ нөгөө нэг батрыг хэлтгэр яг тэрийг хийх гэж ёо. Тэр тэр behind scene үзэж байгаа тэр цэцгийг хөдөлгөхийн тулд бүхэн механизм зохион бүтээсэн мэл шиг. Хоёрхан ингэ өвсний найрж байгааг хөдөлгөхийн тулд аим. Тэгэл нөгөө нэг доктортой багчаа шүү дээ. Одоо салхин салхилж байгааг бүгд ингэн гэдэг ч юм уу. Тэр бүрийг тооцоолно гэдэг аимр баг тий. Энэ бол нөгөө энгийн киноны найруулагч юм. Одоо ажилласан энэ бол бүр ингээд хит дахин хүнд ажилладаг тий. Тэгээр Расти түр үйлжсэн ингээд байгуулагдаад энэ 10 гаруй жил болсон мөртлөө 5хан кино юусэн байх гэдэг ч угаасаа ойлгомж. Нэг бүтээл 4 5 жил хийдэг учраас ийм их цаг орж байгаа хэрэг. Тэр нөө бас одоо бидний зүгээс үзэгчдийн талаас бас гоё юм. Одоо чи Missing Link ч юм уу те ингээд театрт матар хатна бид нар үзэж дэмжигчтэй багхгүй. Бидний Монголд үзэж байгаа юм шиг мөртлөө тэр чинь үртэл энэ ингээд бас дэмжлэг болоод явж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бас бас энэ студиуд урт удаан наслаасай гэж үсэж. За одоо Яванда бас хэлээ Ирландын гол студийн талаар бас ярина. Яванда. За. Аа. Жилог нэ. 07. Буруу орсон чи жилог болчихлоо. Аа, за 07. За энэ кинонд өөртөө чи ямар нэг талаараа адил төстэй дүр байсан. Адил талны юу вэ? Маань өөний зэгч багийн хэлбэр юм болоо. Би яг тэгэж байна. Маань зэгч зэг юм. Ийм шүү дээ. Растик хахаа яг тийм. Тийм болоо гэж бодож байна. Тийм. Тэ мэдэх шиг би тийм гоё сонголт Монгол байсан байхгүй. Тэ. Тийм тип тигшгүй хөлбөлөө. За 24. За 24. Тэ гурлаа сайд 4 5 7 гэсэн чи бүр 24 үсрээ явлаа. За киноны талаар ямар нэг ойлгохгүй зүйл байсан уу? Тэр нь юу байсан бэ? Хэрвээ байгаа бол. Ойлгогдоогүй юм гэх юм бол гол нь одоо тэр нөгөө зэрэгэлдэх ертөнцийн одоо тэр зэрэгэлдэх ертөнцөөр эн чинь бол хүүхдэд зориулсан одоо анимашн шүү дээ. Тэгэхээр хүүхдэд трийг юуг ойлгох гэсэн юм болоо гэж бодогдчихвэн. Метр зэрэгэлдэх ертөнцөөр. Зя эн дээр ямар нэгэн энэ дээр ямар нэгэн тоорт коммент байна. Би бол зүгээр бодохтой юм яасаа. Аав ээж нь анхаарахгүй зүг шууд бодит орчин дээр ингэж авчиж буудлах юм бол аав ээж нь юу ч анхаарахгүй байгаа шүү дээ. Хүүхдүүд нь завгүй завгүй. Тэнгүүд нь хүүхдэн анхаарахгүй юм гээд өөр юмд анхаарал хандуулж явчих. Тэрнийх орчууд нь нэг драг юу идэнтэй өөр бисэж зүгээр өөр юу ч идэнтэй. Тиймэрхүү юмд ингэ донтоод тэрэндээ бүр автаад алга болж байгаа үлдлийг одоо зүгээр жиш чарахаар гэ тэмэр үсэтгэлд үүсэж үзээд надад ахна уу. Өөр юмроо эцгийн анхааралгүй болж байгаа өөр юм гэж өвчих чаа гэсэн. Зэрэгэлдэх ертөнцийн өөр ингээд нөө дийлний хэлээр ингээд орох тусам ингээд аимшигтай болоод ингээд зэрэгэлдэх ертөнцийг би н өөр юм орлуулж байгаа хэрэг одоо өвчин хар дам юу идэв тийм бохир юмруудруу тэгж живж яана гэдэг нь метафор тийм тэгж байна шүү дээ. Над бууж ирсэн үзэж байхад бол зэ дийлний хоёр нь чи дийлний энэ дээр хариултаа хариулсан комментэд за зүгээр надад нэг тийм яг зүгээр яг өөрөө амьдралаас зүгээр ингээд болж исэн юм а зүгээр хальт ярихад бол нэг би амар тийм PC гэрэх орд хөөхтэйсэн. PC-ийн дээр дуртай. Тэгэл тэгж орж явахдаа амар сонсон хүмүүстэй таардаг. Тэгэл зарим ах нар ч ингээл хаяа ундаа мундаа авч ингээл тэгэл тэнгиж байж байгаа нэг ахтай амар дот нь олцсон юм аа. Тэгэл цаа чи ингээл авч байгаа хаяа хоол молон дараалал тэгэл тэгж явж байгаа л нэг чи тэр айлт хүн байна үзэтгэн үзэтгэх гэл тэгж явахдаа чи мэдэхгүй шүү дээ. Тэгэл тавч үзэл юм уу цохиулах нь байхгүй нь байхгүй нь тэгэл тэгэл тэгж яагаад би өөрөө ерэн тэгтээ уулцаад болсон жоо айгүй санагдаад зүгээр яг тий энэ ID-г зүгээр буулгаад яг энтэй харьцуулах юм бол яг other world-ийг тийм санагдаад байгаа байхгүй зүгээр ингээд баг угаар ингээд орохт эхлээд ингээд амар гоё байгаа тий тэр ахнад ингээд хоол авч өгч юм хөл тэр бүр амар гоё тэгэл цаашлах тусам амар сүн сүн юм хийлгэл зүгээр тэр ID-г ингээд нөгөө ертөнцийн одоо
яг бодит байг бид амьдрын хүчний харангууд нэг л ээж аав наймр юутай ажил хийдэг тэгэл үст тийм анхаарал халамж авахгүй тэгэл тэгээ яаж захтэр яг чинь хүчний наймр нэг тийм гүнгийн юутай шүү дээ. Тэгээ өнгө айгу одоо өрөдөхтэй өнгөтэй шүү дээ. Амар өнгөтэй. Тэнгүүд яг нөгөөрцөнд наймр гоё өнгөтэй. Тэгээ бүх юм ингээл анх өөрийн анхаарат байгаа юм шиг тийм ингээл өвчин зөөрийн тойрж ингээд байгаа юм шиг тиймэрхүү байдал яг тэр айдаг айгу гоё харуулсан. Яг хүүхдийн өнцгөөс болохоор тийм хүүхдийн өнцгөөс бас гоё санал нэгдчих. Тийм санал нэг. Тийм яг нэг dark colony шиг тэр их би яг тэгдэг ус хүүхдтэй жагаад ганцаараа байсан гадаадд ядж байгаа тэгэл ус дөнгөж ойлгохдаг болоод тэг яасыг гэсэн чинь PC яг ялан цаг тоглож байгаа. Тэгээд тэрийгээ далигаа тэрнээ бүр ингээм амар тантаа сүулдэ ингээд хүн амтны ингээд зоос мөс хулгайлж муулаад бэсэг л уулгаад ичихгүй хүүхдтэй. Тэгээд тоглож муулдаг. Яг тэр мэдээж тэрийгээ тэгэл дөрөө алдаагаа ухаараа л тэгэл загнаж өнөрлөлт энэ тэрийгээ л яг ойлцлоо. Гэтэ тэгээ яг ингээд нэг хүүхд ингээд далихаар яг ингээд яг далихад бол далижтэй анхаарал аваа чухал байдаг юм аа шүү тийм байгалах ялчгүй. За за. За хоёр дахь асуулт шүү дээ. За хоёр дахь. Хоёр хоёр асуулт асуу. Тэгээ хоёр гурлаа хэд бол 3 3. Окей, make sense. 13. Ямар асуулт? За энэ асуултаа асуулт. Энэ кино кинотой ижил төстэй бүтээлүүд юу байдаг вэ гэж чинь. Тэгэхээр яг нь энэ нь болохоор заавал кино бас биш те. Ном, зохиол, одоо үйл явдал талаас нь ажиллаж чинь хийч дүрслэл гэж болно. Ер нь бас ямар нэг байдлаар чиний хувьд зүгээр төстэй гэж боддог бүтээлүүд байдаг. Мэдрэмж ч үгүй болно шүү дээ. Тэгмэл яа ч энэ stop motion-д орж ирээд. Тэгэхээр хамгийн ихэнд орж ирсэн юм байтал та. Франковини байна. Аа, Франковини. Тэгээд Tim Burton-ы бас адилхан stop motion. Тэгээд хар цагаан зурагттай. Тэгээд яг тэндээс нэг хүүхдийн талаар гардаг. Тэгээд нэг амар тийм science, шинжлэх ухааны сонирхолтой хүүхд. Тэгээд нөгөө нэг хоогоо ингээл амьдлуулах гэж байгаа. Тэр мөр тэгээд бас нөгөө нэг эцэг ихийн хараа ангилдаг байхгүй. Тэгэл ганцаар ингээл өөр амар сонирхолтой юм яаж тийм байдлаар. Тэгвэл Франковини л. Тэрний нөгөө нохоо ч Nightmare Before Christmas-тай гардаг тий тэр нохоо. Тий, ер нь Тим Бартны юмуд ер нь нэг тийм жоон байдаг. Репрес юм шиг, нэг ертөнц юм шиг тэмрэг байдлаар яваад байдаг тийм. За. Батрагийн асуултыг харъя. 11. 11 дэх асуулт болохоор хэдүүл ингээ ойрхон ойрхон яваад байдаг. Яг бид түр ойрхон хэч шууд 20 гэдэг. За, энэ киногаар найруулагч ямар санаа мессежийг өрөөсөн гэж бодож байна? Зөвхөн найруулагчийн талаас харуул гэж байна. За, ер нь бол түрүүн яг ярина. Өөрөө баг гэсэн тий. За, тэрийг дахиад яг айдлах бодчихгүй дөө. Түрүүнээс их тэгэл ойлгоо шүү дээ. Тэг ялч яг тэрийг ярьчлаач шүү дээ. Тэглээ. За. Яг утга санааг энэ ч төвш асуусан шүү дээ. Ер нь бол тэг тэр нь нэлээ авчлаа. За. За, 02-д ялчвэл бид нар арай доо. 10 дотор. За. Хүнд энэ киног санал болгохдоо заавал дурдах хэрэгтэй нэг зүйл гэвэл гинэ. За. Астаар олон юм байна. Яг онцолч нэг юм гэдэг. Тийм. Мэдрэмж юм да. Яг авах мэдрэмж нэг айгүй олон талаас ингээд чи яг нэг юм хүүхд шиг магиклтэй бүх юм ингээд шин байх. Одоо нөө сая хэдэл нэг тийм бүх юм өөрийнх нь эргэн тойронд нь өөрт нь анхааралтай бол бүх юм өөрийнх нь төлөө байгаад байгаа юм шиг эргэн тойрон баамж тэр мэдрэмж. Дүнгээр тэр нь өөрөө яагаад болохгүй байгаа гэдэг мэдрэмж өгч जैन. Дээрээс нь зүгээр цэвэр дүрслэл үйл явдлынхаа өрнөл талаасаа бас нэг тийм аим шиг кинот биш л дээ. Тэгтээ эвгүй шүү дээ дүрслэлд нь те бас ер нь spooky. Тийм ер нь бас эвгүй шүү. Тэгээ жоохон хөлтөл айхаа шүү дээ. Жоохон хөлтөл бүр айхаа. Тэгээ тийм болохоор тэр мэдрэмж бас гоё. Ер нь айдас байна гэдэг чинь заавал негатив ч юм сөрөг гэсэн үг бас биш шүү дээ. Тэр мэдрэмж юм чинь юм төлөөлөөрж जैन, юм мэдрүүлж чинь бас тодорхой хэмжээний юм бодуулна те. Тэгээ тэр нь гоё. Мэдрэмж авах мэдрэмж нь хамгийн гоё гэж хэлэх юм байна. Тэрс а мэдээж зураглал тасрах тийм ярих юм багтай гайхалтай зураглалтай хүүхч мэн амар гоё тэрийг бас дуудах хэрэгтэй байх тийм. Тийм болохоор яг ганцхан дурдны юу л мэдрэмж нь байна. Итгэхэд тийм сонин содон мэдрэмж. Тийм тийм яг яг зөв. 22. Анда 22. Зөрүүлээд байгаа бохоо. 22. За, хоёр тасалт киног үзэж байхад хамгийн хүчтэй төрсэн харин хүчтэй төрсэн сэтгэл. Сэтгэл хөдлөл. Сэтгэл биш үү? Хөдлөл. Энэ камер байна. Sorry. Би ортоор нэгж ингэж үгээс тэ. Хариулж өгс. Хүч амар өгөөс гэж тийм. За, зөвхөн тэгээ. За, үзэхэд хамгийн юу төрсөн нь бол тэр ингээд хамгийн анх тэр нөгөө зэрэгэлдэх ертөнц рүү ороход тэр ээж нь нөгөө нүдэн тавч болцсон байгаад байгаа тий. Тэр үтж байгаа хүүхдүүдэд аягүй хүчтэй сэтгэл төрүүлэх байх. Надад хүртлэх тийм санагдаж байсан. Тэгээд бүгд тийм товчин нүдтэй. Тэгээд нэрээ бас ингээд хүний нүд юм товчлох юм бол яасан ч юмгүй юм дээ гэдэг тийм бодол төрж байсан. Аа,
сүүл рүүгээ харин ингээд нөгөө ээж тэр чи эхлээд гоё ээж байсан тий хэдэн төрчтэй нүдтэй ч гэсэн сүүл рүүгээ тэр нөгөө шулмаслаг дөрх рүүгээ орсон чинь нэг жоох ингээд ястаа бүр жоох хөхөд үзвэл энэ нь илүү их айлах юм байна даа. Тэр надад төрч айгүй тийм эвгүйсдэг гэдэл тавьж байгаа юм. Нөгөө ингийн other mother-ийн зүгээр ингээд зураг заяа. Тэнгүүд хажууд нь сайн ингээд нэг амар creepy байлтай шүү дээ. Тэрийг тавингуудаа яг төвшөөгийн quote зэ шулмаслаг. Яг тэр л яг тийм биш юм байна. Тэгээ ялч тэр нэг бас хамгийн хүчтэй ингээд реакц га бас гаргахаар гэсэн үг яг. Тэгээ эргэн харсан ч аюулгүй. Тэгээд бас шиг нэг тийм жижигэн деталууд их байдаг. Тэгээд бас нэг яг үнцэн сторид нэг ажил бүрдэлтэй биш нэг хөшмөшүүдний үүсэнд амар цэнхэр мэхэр. Тийм. Тэр мөр энэ ч нэг өөрөө цагаа зүгээр жижигэн сторийн гар нэг тийм Чернобильтэй холбоотой нэг. Тийм тийм тийм. Мэр ажиллаж исэн. Ямаа нэг юм болцсон. Болцсон. Тэгээ цацрагийн төтөнд өрчсөн юм уу? Би болцсон. Тэр цэнхэр болцсон. Тэр зүгээр ингээд яг сторийн хааж байгаа нэг сайд юмнууд нэг бас. Тэгээ тэр нэг хоёр жүжигчин эмэгтэй бас байгаа. Тэгээ тэр нөгөө нэг охин нь нас орцсон биш хүүхэд нь алга болцсон нөгөө имэн. Тэгвэл бандин имэн байдаг шүү дээ тий. Тэр тий чи ихэр бай. А тий тий. Жохон багт ихэр байж байгаа. А тий илэрэн нас орсон. Алга болсон тий. Тэгээ тэр яг ингээ харах юм бол яг нөө давхар сторинууд нь бас аюулгүй байсан. Харин тий диалог дийлхэн хэлснээр сарчлаа. Шууд нөө юр орчих. Шилжчих. Аа. Шууд шилжчих. Ярин. А чиний хэлсэн дээр гинт юм санаанд орохгүй юу? Чернобыль гэсэн шүү дээ тий. Цинхэр болоод хордоод гэсэн чинь тэр нь би зүгээр хаанаас олд юм шлээ. Ингээ медаль байгаа л гэсэн шүү дээ тий. Тэр чинь аврах ажиллагаанд оролцсон хүмүүс өгдөг медаль ингээ нэр чинь. Чигээ байгаад байгаа юм. Медаль зүгтээ яваад байсан. Тэг сооч чи зүгээр нэмэлтээр хэлээд. А тэгэд нэг амар эвгүй гэсэн чинь гол төртөг амт нэг гол төрийн одоо Каролайн чинь ингээ айхгүй байгаад шүү дээ. Тоохгүй айхгүй ингээл. Юу ч айхгүй байгаад байгаа юм. Нэг айх айд төрөхгүй. Төгсгөлт нь байж байгаа гинт амар яасан. Тэр нь юу гэсэн нэг төмөр гар өштэй ганц тасцсан. Тэрнээс нь бүр амар яг юм. Нөгөө ээжээс нь айхгүй биш. Төгсөлт нь бүр гинт айхад кино үзэж хаад. Тэр амар сэтгэл төрсөн бүр. Ганцхан гар яана энэ гараас нь дөлхрөө алдчихгүй дээ гэж бодод. Амар санаа зовсон. Юу нээр одоо шууд яриа руу орчихжээ шүү дээ. Тэнгүүт дараа гэсэн яриад байгаа. Юу нээр кино одоо мэдээж Королайны өнцгөр бүх юмыг харж байна. Адлын явдал нь хэрэг ойсон байна. Одоо яг а кино гэдэг талаас бид нөө гаднаас нараад шүү дээ яг дотоос нэг характерын зүгээрс харахад ч бас амар адлын явдалтай шүү дээ юм туулж байгаа үү. Тэнгүүд яг тэр нь хэрэг сонирхолтой байсан. Тэгээд нөө гол дүртэйг хэр одоо юу гэдэг мэдрэмж нийсэн байж юм адлын явдалтай нийсэн байна. Тийм их утгатай юм асуух гээд байна л та. Гол дүрийн адлын явдалтай дүлбэй хэлчихв. За. Наад яг зүгээр ингээл хөөхт байхад ингээл нэг тийм амар нэг тийм magic кинодод амар дуртай байсан. Нэг тийм ичтэй нэг тийм амар тиймэрхүү үзтэй тэгээл ингээд тэгээ нэг хувцсны шүгэлэг орчих юм бол ингээл өөр ертөнцөөр орчихсон тийм нарны маань тэнгууд яг тэр ID яг Королайндер агай гой болох юм шиг санагдтээ. Нэг тийм хонглоор дамжаал нэг өөр ертөнцөөр орж байгаа тэгэл тэр дамжиж байгаа нь өөрөө бас амар сонирхолтой шүү дээ. Тэр адл явдал нь яг тийм гой санагддаг. Аа яг бас энэ дэр тулгуурлаа хэлэхэд яг хүүхд толгонд нэг тийм мөрөөдөл тийм нэг юм ертөнц одоо амьдарч байгаа ертөнцөөс төсөөллийнх нь тийм ертөнц байдаг гэдэг юмыг бас тэ хүм болгон байдаг шүү гэдэг имийг бас үзүүлэх гэж тэ а тэгвэл тэр нь өөрөө гойж иж болно тэ бас нэг амар байж болно а тэгвэл тэр ертөнцийг бас давхар тэр хүүхэд бүтээхээсээ илүү аав ээжнэр бид нар бас бүтээдэг шүү гэдэг тэр айдыг бас хилээд байгаа юм болов уу гэж би бас бодоод байгаа юм байна. Ягаад гэвэл тэр хүүхдийн ертөнцид бүр ингээд аав ээжж байхгүй тийм байхгүй бүгд холбогдоод байгаа юм зүтэй тэ тэр бол хүүхдүүдийн хүүхдийн тэр төсөөлж байгаа ертөнцийн тэ. Тэгээд дээрэс нь эн чинь өөрөө нэг аав ээжүүд өөрсдөө үзэх юм бол адилхан л бас хүүхэд байхдаа ийм байсан юм чинь одоо миний хүүхэд бас яг ийм ертөнцийг дахин дотроо бүтээж яваа үед дээр нь бас өөрсдийн гар бигээ оролцоо тэр ертөнцийн бас гоё болгоороо гэдэг бас нэг айдыг бас хилээд байгаа юм болов. Тэгээ нөгөө байхгүй байхаар оролцохгүй байхаар болж байна. Хүүхэд нь улам одоо өөр тийшээ одоо чухтаагийн жишээ юм дээр зүгээр анхаарал нь олдоод байгаа. Тийм дээ олдоод байгаа. Өөрөө ийм санаалаа бодсон байна л та. Зүгээр одоо ингээл яг хүүхэд байгаад ингээл яа тэр төсөөлөлт бодох мэдрэмж яг өндөр байгаа гэж хүүхэдтэй яг тэнгууд яг нөгөө ээжийнхээ үндэс харууллангууд амар тийм ажил амьдралтай багшлагдсан. Тэгээ уусаад хүүхэд байх үеч марцсан тэндээс холдсон. Тэгээ яг тэр яг тэр нөгөө нэг яг өөрөөхөн хүүхдийг яг юу бодож байгааг анхаарахаа болцсон. Тэнгууд яг эцгийнхээ оролцоог яг тэр ертөнцийн хөгжүүлэх хэвээр бидний оролцоо тэнд байх хэвээр. Тэр нөгөө нэг other world-ийн одоо нэг мэдрэмж өнгөтэй тэр амьдралыг болно тэр гурав өөртөө хамт бүтээж авах хэвээр тийм хөгжүүлдэг. Зөвхөн хүүхдтэй ч зориулаад биш эцгийнх нь өөртөө ч гэсэн тийм. Яг харах юм бол яг бид нар аав ээж ойрхон өнцгөөс харахгүй байгаа ч гэсэн тэр өөр өнцгөөс харах юм бол юм бас нилэн юм юу болцсон байгаа даа байхгүй тийм. Нэг юм өнгө. Ер нь бол зөвхөн Королайны өнцгөөс бас биштэй харах юм бол. За Баттер
яг эхлээд үзэж байхад бол энэ гол дүрийн хүүхд мэн яагаад юмнаас айдггүй юм бэ гэж аяух байсан. Үгүй тоохгүй гэж бодчихсон. Ямар зөрөгтэй нөхөр ээ гэж бодсон аахгүй. Тэгээ явжсэнээс үүдтэй тэр чинь нэг над тийм аав их нэг бод ертөнцийн аав их хоол нуудыг голоодсон шүү дээ. Яг тэр боц юмуд нь зэрэгдээ өрснөс билээд байнгут нь. Яг тэр зүудэрэн дамжинд билээд байж шүү дээ. Тэгэхээр төрний төсөөлөл нь яг хүсчээсэн юм дий л тэр зэрэгдээ өрснөс өгөөд нэг харсан. Нэгт хоёрт нь болохоор төрний төвшөө хүүхдэд ярьсан тийм тэрнтэй адилхан бүх хүүхдэд за бүгдэнд нь тийм их биш шүү дээ. Их бах хэмжээгээр заавал нэг юм байд юм лээ гэж сэтгэл төрсөн. Одоо өөрийгөө бодсон ч гэсэн нэх олон сар биш тийм нэг эсгэ хуцаа ч юм уу гэж мартагддаг орхих ч юм уу магадгүй дүүн гараач ч юм уу том хүүхд нь юу гэдэг те темир хүн бол хүүхд болгонд байдаг байхаа гэж би бодсон зүгээр дотрол те энийг айгүй гоё харуулчихжээ их багаар хүү те том болчих бид нар бол мартчихдаг гэж те те яг ухаад бодох юм бол их багаар бүх хүүхдэд байгаа хаал гэж те том болоод бид нар мартдгаа гэдэг хүртэл аав ээж рүү төлөөлөлөө үзүүлчихчих юм яг тийм хэлэх юм айгүй их те одоо хүүхдтэй болохосоо өмнө хүртэл одоо чинь би хүүхд юм те нэг хүүхэд байхад байсан амар олон мэдрэмж, сониуч занд юм уу те айгүй олон юм мартагдсан байхгүй те нэг бид нар чи өдөр тутамд ингээл явж байгаа жижигхэн юмар гинт гинт нэг тийм дурсамжуудаа санда шүү дээ. Тэс ханамгт би ч нэрэ тэттэй байхдаа нэр ийм амар сонирхолтой байсан юм биш те ийм ингэдэг байсан шүү дээ нэрэгээ гинт санаал нэг тийм амар заримдаа жоохон харамсалтай те ингээл нэг жоохон юм алдсан юм шиг заримдаа болохоор тэр ч дээ яалтчихвэл хөөхдөө юм байж дээ те бас нэг өөрөө жоохон нэг бас нэг насан турш хүн болжтэй гэж бас нэг бодох юм гар те ян зүрий бас тэгэж боддог дий. За тэгвэл за би энэ дэр нэг бас нэг сони юм асуучих уу те. Би ингэж асуумаар санагдаад байна л да. Кролайныг та нар хитэн настаа гэж харсан бэ? Одоо те. За нэг тоо хэлэх баг. Тэр насан дээрээ баатра ямар ертөнцийг тархинда бүтээдэг байсан бэ? Дийлэн нас ямар ертөнцийг яг тэр хэлсэн насанда бүтээдэг байсан бэ? Растив энэ асыг сонирхолтой. За Скролла маань яг альбиус рүү нэр гарч ирэх нэг үе. За ер нь бол нэг 10 10 10 10 тэгж л харагдаад байна. Би болохоор би яач ба. За ер нь тэр насан дээр ихээр би яг тэр үедээ Монгол ингээд нэг 10 11 дэд балер явжсан аахгүй. Тэгээ яг тэхэр ингээд тэр үед яг ингээд хүүхдэж байсан 10 жаа хүүхдээр ингээд нэг тийм сонирхол гэдэг юмтай дөнгөж болж эхэлж байгаа. Сонирхол гэдэг юмтай нэг өвлөн бүмүүд тоглол. Тэгээ тухайн үеийн юм ч өөрөөсөн те. Одоо ботал амсан тий. Тэгээд тийм байж байгаа. Яг ингээд уус өмд бүх юм ингээд оронгороо эргэчихэд одоо бодоход амар хэцүү байх ёстой байсан юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд 10 11 төгтөө манай ээж өөрөө оюутан. Тийм ч надад ингээд бүтэн анхаарал хандуулах чадвар боломж угаасаа байхгүй. Тэгээд би эхний нэг хитэн сар нь хичээл сургуульд яваагүй нэг хэл юуч мэдэхгүй ч юу. Тэгээд дараа нь сургуульд явсан байхгүй бас нэлээд байж байгаа. Тэгээд тэгэхэд одоо бодоход насан турш өнөөгийн өнцгөөс ботоод амар хэцүү байх ёстой байсан юм шиг. Тэгээ яг бодтор хэцүү байгаагүй байхгүй. Яг үннийг хэлээд хэцүү байгаагүй. Яг мэдээж тэр нэг пессимист гэх тийм юм асуудал гарсан. Гэтэ яг ихэнх нь юус хэцүү байгаагүй. Яг гэсэн чинь хүлэн мөг тоглолт хөөгдөдтэй ол бид яаж ямар хэлэрж ярьж ойлголцсон бүү мэд. Одоо сам. Ямар ч байсан нэг мэддэг хөөгдөдтэй хэлсэн. Тэр хүлэн мөг тоглол. Тэр тэгжсэн нэг компьютерын тоглоом газар үүдэг олон мэдсэн. Тэр тоглолт стэтсэн чинь ээж ямарсан дээ наваад гэдэг байхгүй нөө. Хичээл нь амраад яг одоо тэднийхэр намар юм да манайхаар бол өгөөлцөм 11 мянган сар те бас гайгууд болгоо те тэр үед амраад нэг гэртээ нэг тийм тухтай байна да те тэгээ нэг хүүхдтэйгээ нэг эрсдэл шаш нэг тухтай байж үзчих тэгсэн нөгөөдг нь балгар яри яваад байна гинэ ээж их нэ ээж их найц нь гэртээ ирсэн чи балгар ярьж барь те ма ээж бүр жигнэсээ гаргасан гэсэн хөө юу хэлээ чи те юу болоо юу яриад яалаа гэ тэгээ би хотоо бодход бол нэг тийм хэцүү үйл шилжилт надад байгаагүй тэгсэн мөртлөө би хүүхдтэй тэх юм бол амар санаа зовж юм яаж энэ мааж энэ гайгүй юм айгүй хэл ус энэ тэрэгээ баг ингэж юм тэмүүл би өөр өрөөсө тийм яагаагүй тэгэд яг юу хэлэх гээд нөхөр яг сторийн тэр аюу хэлэх гээд нөхөр дуртай юм сонирхол бас нэг байгаад харж болоод байгаа юм шиг яг тэр хүүхд чинь бид нар нэг тийнейжээс хоошо өсөр наснаас хоошо тэр болоод ирэхээр юм санаа зовж их болчихдээ тэр юм болгоны ярд гэл юм бодлоо тэр хэл сурна гэнгүүт буруу хэлчих болох уу соо албалуу гэдэг ч юм уу тэр бол 10 настай хүүхд тэр сонирм шиг байгаа байхгүй би хөлмөг тогломор болгоод тоглон тэр хэл уусан зүв бэ нуурахад тэгэл залгал ингээд сурцсан тэр бас нэг тиймэрхүү юм бол байсан яг мэдээж зарим нэг хүүхдүүд ингээд нэг кино мөн одоо Coraline гэдэг юм ингээд харахаар нөгөө Coraline дээр тэгдэ инсайд автер ч гэсэн тэгдэ ш нөгөө хүүхдээ ингээд амьдэрч байгаа орчин найз нөхөд ямаас нь холдуулчих хэцүү байдаг гэж тэгдэг надад л юм байгаагүй гэхдээ яагаад юм итгэхгүй зүгээр би өөрөө ялчихгүй юм байгаагүй тэгээ тийм болохоор миний хувьд л тиймэрхүү байсан айгуу сонирхолтой тэгэд одоо эргээд харахад яа яаж зүгээрээс битггүй ихтэй айгүй гайгүй өнгөрцөн. Ерөнхийдөө төсөөллийн ертөнцийн цаадад дандаа хөл мөхтэй холбоотой. Хөл мөх тэгэл ерөнхийдөө ихтэй хөл мөхсөн. Тэгэл нэг компьютер тоглоом гэдэг. Тэг яг асуудал бол гарсан. Энд сүултээ нөгөө нэг мэдээж анхаарал байхгүй мэдээж нөгөө
найз нөхдөд байсан ч гэсэн тэр хүмүүс чинь шал өөр соёлын өөр улсын өөр хүмүүстэй нөө ойлголт оо хилээр ойлголцсон соёл мэдрэмжээр ойлголцохгүй тэгэнгүүт ингээд нөгөө нэг бисэндээ ганц тоглолтдаг болдог ч юм уу эсвэл ганц орхон хөгтэй хөлмө тоглолт буцаад нөгөө агшиж эхэлчих жоохгүй нөгөө амар ингээд хилцээс үг чинь нөгөө нэг тэдэр нь нийлэхгүй болоо нөгөө буцаад агшиж ганц орхон юм даа анхаарал хандлаа ингээд бас мэдээж тийм асуудал гарсан л да тийм за амар удаан тайлбарчлаа тийм за тэр юу л асуулт тэр үеийн баатар ямар байсан бэ гэж хэлээ. Тэр үеийн тий 9 арта баатар юу төсөөлдөг байсан ба одоо Гралайн шиг ин аа зааж дөрөв долоотой төрч нэгдүгээр ингэсэн 9 за 10 гэдэг чинь 3 дугаар анги байсан би тэр үед за санала манай ав нэг дэлхийн атлас аваад өгцөн. Тэр юус газар зүйл мэддэг гэсэн. Тэгэл яг энэ газар дээр очихсэн гэл. Юус тийм л юм болдгоо гэсэн. Тэр нөө нэг янз бүрийн хүмүүс айл одоо чинь манай зочир дасангууд нь тэр улсын хилэнгүүд нь нийслэлтэй хүн амт бүгд нь чижэр хэлдэг гэсэн. Тэгэл тийш очих үүсгэн тийм л юм боддог гэсэн. Газар зүйл ухсан хөхтэй гэсэн. Газар зүгэн салдаг. За дийлэн. За би чинь манай ээж намааг ер нь жоохон багт солонгос яваад өгцөн. Тэгээ барыг тэнцэнэ одоо ортол амьдарч байгаа. Тэгээ имидэр өссөн болохоор имид тэгэл имич нь тэгэл ер нь ивимин гэхээс өөр тэгэл амьдрах чинь юм байдэн шүү дээ шүү дээ. Имидэр л тийм тэгэл ганцаараа байсан. Тэгээ яг намаг яг 2006 онд юм байна да 10-та байсан. Тэгэхэд яг нүуний ялч нь дэлхийн аварга болчихсон гэх юм яа. Германд болчихсон тэгэл ер нь хөлбөмбөрл эхэлсэн гэдэг яг танилцал ер нь хөлбөмбөрл амар их төсөлтэй байсан. Тэгэл ялч ер нь растатал ер нь төстэй байна да. Тэгэл явж байгаа нүу PC нэг колтер орч ирэл тэгэл цаашаа яасан. Гиснес тоо ер нь яаж танилцсан бэ? Яала. Пейж мэжтэй кинотой л холбоотой юм. Тэгэхэд расти би расти руу биччихсэн баха зүгээр ингээд яг нэг ямар ч нэг салбарт нэг сонирхолтой байдаг гэсэн тийм. Тэгэл тэгж авчаар нэг хаалж хараад. Тэгээ мэн нэг солонгос байхад ярьж. Тэгээд энд ирснийхэн дараа хамт нөгөө киноны үзүр мүзүр дээр хамт юм бичээ гэдэг тийм. Тэгээд яг ачсан юм шиг эхэндээ бодлоо. Тэгээ яагаад энийг нөгөө би онцолж асуусан бэ гэхээр энэ нөгөө Кралайны одоо энэ гараад байгаа нас нь өөрөө хүүхдийн нас ч гэдэг хамгийн чухал нас нь юм байна. Аа. Тэгэхээр яагаад энэ тайранд хүлээлж шүү дээ. Тэгээд энэ нөгөө хин энэ киноны зохиолч нь яагаад тэгээ 4 настай хүүхэд сонгож болов? Яагаад 15 та хүүхэд сонгож болов? Яагаад яг энэ насыг сонгож байгаа гэж? Бас мэдээ судалгаатай байгаа тийм. Тэгээд яг энэ насн дээр хамгийн их нөгөө юм төсөөлдөг юмд хамгийн их итгэмтгий эн чи шилжилтийн насны яг өмнө жоохон тийм бас айдсгүй юм чи. Тэгээд нөгөө айдсгүй байгаад байгаа чи тэндээ байна. Зөв зөв зөв. Тэгэхээр энийг бас аюу анхаараасаа эцэг хүүд энэ насыг аюу сан анхаараарай л гэж хэлдэг. Тэгээд яг бол ингээд тахид нэг юм аимшигтай юм болоод идэг шүү дээ гэдэг. Тэгээд яг нэг тийм болчихвол тэгээ баригдахгүй. Тэрүүн бид бол франкмини гэж яхаар юу идэрэг ярьж болох юм байсан юм шүү дээ. Юу фэнс лабринт ч бас тийм айдтай. Гэхдээ илүү dark тэгээд бас юу байгаа. Bridge to therapy яваа. Тий, bridge to therapy яваасаа. Айгуу гоё тий. Аа. За тэгвэл хэдүүлээ бол таалагдсан талаас нь ярьлаа, эрэг зүйл ярьлаа. Утга агуулга бас ер нь нэлээд гоё ярьлаа. Тэр нь бас надаа гоё таалагдчих юм хэлчихв үү да. Тий. Аа тэгээд тэгвэл сул гэж бодсон зү түрүүн баатар чинь жоохон урчуудаа гэсэн бас сэтгэл гарч ижсэн. Тэгвэл та хэдийн үед яг байхгүй ч болж олно л та. Гэхдээ зөвхөн сул зүйл байсан бол юу байсан бэ? Кино гэдэг утгаараа тий. Би эхэлчихв үү те надад гарч хэлсэн учраас тэр болохоор энэ байхгүй а биднийг одоо ингэ том болсон үед үзэхэд яг тийм мэдрэмж төрж магтдгүй а яг хүүхэд байх үе хүүхдүүд үзэх юм бол ингээд ангаагаад айх үедээ айгаа те хинтэ крайлен нөө хинтэ цог ингээд тий цог ингээд тэр ертөнцийн хамт очоод сул юм тетэнд бол ажиглахдаггүй тэгэхээр хүүхдүүдийн үед бол энэ бол ямар ч юм суул юм байхгүй бүтээл а том болсон манитын үзэхэд бол нэг жоохон норшсон байж болох юм нэг юм тавтагдаал тийш очих нь ойлгомжтой тийм юм болох нь ойлгомжтой байж болох юм тийм нэ яг надад бол одоо яаж ч үзээ одоо үзэх нь нэг тийм норшсон юм бол ерөөсөй байхгүй байх яг л стори гоё явсан зүгээр ингээд гоё яваад гоё дуустал юм гэж үзэж тийм тэгж явсаар аваад дууссан юм шиг санагддаг тэгээд яг зүгээр жоохон сул гэх юм цаашаа зүгээр жоохон тийм жоохон хөгжүүлчихсэн гэсэн юм бол байдаг мэдээж. Яг АВ-ийн хоёрын бас нэг тийм сториг бас жоохон цаашаа ямар ажил хийдیں۔ Ямар учиртай ягаад тийшээ нүгэд ирсэн бас тэр талаар нь жоохон детальтай гаргаж өгсөн бол бас сонирхолтой байсан болов уу. Яг одоо яг бидний өнцгөөс үзэхэд бол тийм юм ажиллаж байгаа байхгүй юу. За батэр юу тэрэн дээр илүү дэлгэрүүлэх эсвэл нэмэх гэхдээ ингээл оргил вин клаймакс нь хийзэн болох явсаар хийсэн чи бүр төгсөл рүү шахацсан лээ л да. Зүгээр тэр л наа зүгээр ганц нэг юм хэлэхэд бол тэр why you born лөө why me лөө нэг эрэгтэй хүүхэд байгаа шүү дээ. Бүх төр. Мань ингээд жоохон хөгжүүлчихвэл ямар байсан бол гэж би зүгээр тэр хүүхэд сонирхолтой санагдсан. Тэр хүүхдийн бэкграунд нь мэдмэр санагдсан надаа. Тийм why born. Тэр чинь нэг
дэлгэрүүлээд why you born хэлээд тийм шоглоод гомдорчдаг. Тэр бэндийг жоох ингэсэн бол гэж бодсон. Яг бол энэ дүр маань яг эмхтэй хүүхдийн хэтрхийг ингэ тоолгоогаар жоох нэг хажуугаас нэм support өг гэж л бодож байсан. Тэр эрэгтэй хүүхдэр тийм л болж ирсэн. Зохиолын талаасаач тэр хийц талаасаач тэр хинэ Кралайныг болохоор тэр нөө үйл явдлаараа илүү тоолгож дүрээр тэрийг тоолгосон юм бол нэг байхгүйсэн юм тий. Тэр хүүх хөгжүүлсэн байсан бол илүү тэр юуны зан харааг тэр юуны илүү тод гарч ирэх байсан биш. Надаа айгу сул гэхээр яг сул гэхээр хэцүү юм л да. Гэтэ зүгээр яг ер нь бол санал нэг ялгаа дэлэнтэй нөө нэг аав ч яг гар тодорхой юм жин гар гэдэг юм. Аврах нь бол жоохон юм байна. Тий гэхдээ хангалттай биш ялцчихгүй тий. Жохон нэг тийм сүртэй их цаг авахгүйгээр тэ ахаад нэг гац за хоёр хоон жижигэнсэн юмж байдаг ч юм уу тэ тэр хоёр та жохон холбоотой тэгсэн бол бүр ингээд нөгөө нэг Coraline ягаад илүү цухтаад жоо ягаад өөр юм гисэн ертөнцийн цэцүүлээд байгаа тэ төсөлж байгаа яг энэ ертөнцийн цэцүүлд бол төсөлж бүр очичаа тэ тэр нь илүү бүр ингээд гоё тэгэхээр яг хоёр өрсөнд нь яг жохон жиг төгжөлтөл багцсан юм уу тэгэхээр нөгөө ертөнцийн цэц бүр амар гоё төгжөлтөл шүү дээ яг ч юм за тэгвэл яг нэг нэг сонгосон асуултан дээр гарч ирээгүй болохоор яг би асууж сонирхолтой гэж бодод байнала та. Айгүй олон сонирхолтой нэг нэг туслах дөрүүдтэй болохоор эсвэл дөрөдөө Coraline-с бусдаас нь яг аль туслах дөр хамгийн сонирхолтой байсан бэ? Яг өөрт нь яг хин хин хана. За би бол сая баг хэлчих шиг болсон да. Сайн эрэхтэй дугаан тий тэрийг л сонирхолтой санагдаж байна. Ягаад имийн тийм хилээ дамжуулаад хин дамжуулдсан юм? Тэр хүүхдэр дамжуулаад имийн бэкграунд нь юу юм гэдэг би мэдмэр санагдаж байна. Бас нэг юм нэг л чиг нүн сайн хэлж штэ тий. Аав ээж нь юу юм бэ гэдэг дэлгэрүүлээд ярьсан бол гэж штэ тий. Тэрийг би бол найруулагчийн шийдлээр яг тийм стори орсон. Гэтэ найруулагч кат хийсэн гэж таамаглаж байна. Ягаад тэр чинь ягаад тийм нүн цэцэрлэг төрүүлэнтэй газар нүүж очисон юм? Бичиж байгаа ном нь нэр нь гарсан. Цаана сайн томруулж ангуул бичиж байгаа юм текст харагдаж байгаа номынх нь. Тэгэд аа энэ чинь юм холбоотой юм гэж би дотроо өөрөө ойлгоцсон юм байна. Тэгэхээр гардын тэр нь бол бас яг гарахгүй ш гардаг тийм. Тэр нь би нэг дэлгэрүүлээд яхин кат хийсэн байх гэж таамаглаад байсан. Ер нь бол. Ялангуяа скриптнээсээ кат хийсэн ч гэж магадгүй шүү дээ. Продакшн зорхосон. За нэг зүгээр тэр сториг агаа тийм гоё баялаг болгож илүү бас спуки болгож байгаа нэг сүнснүүд байдсан шүү дээ. Тийм. Хүүхдүүдийн. Тэдрийн дөрөвд бас амар сонирхолтой бас эвгүй бас хааж жоо харамсалтай нэг тийм дөрөв. Тийм бас тийм бас эвгүй бас дарк болж эхэлж байгаа юм байна тийм. Алдагдсан хүүхдүүд гэсэн туслах дөрөв. За ер нь бүгдийг хилчлээ дээ тийм. Тэдрэл айгүй тийм нүдэн тусаад байсан учраас тийм. Ямар муурыг хилтэй биш. Би муурыг. Би доош чи би бол яг муурыг хилчих жоо. Би муурыг бас бодчихсон. Муур гэхэр хүмүүс бас яах вэ гэж бодож. Би бол яг муурыг бодчихсон. Юу гэж хэлэх юм бол таа. Би бол яарсан муур гэж. Тийм. Надад бол муур л ирсэн. Яг мэдээч нөгөөд нь бүгд сонирхолтой да сая ярьлаа. Тэгэд муур бас зөвөн байгаа байхгүй. Яг ингээд нөгөө манай уралд ирэхээр зүгээр муур. Тэгээ ингээд зүгээр мянга явж байгаа тийм яа юу яах гэдэг мэддэхгүй. Тэгээ муурч угаасаа тийм ш нь нэг тийм айлын муур гэсэн ч нэг тийм хоо мохо шиг биш ш тийм нэ. Ер нь айлж байгаа юм уу? Ер нь тэр муурны гертэнд бидэрч байгаа юм уу тийм. Тэгэнгөт яг нөгөө ертөнцид очих нь ярьж мэддэг. Тэгээ мангар зүүн кит дэвэд гэдэг айгуу зүүн жүжигчин байдаг. Манай үний хоолоогоор ярьж мэддэг тийм. Тэгэнгөт бас айгуу зүүн мэс тэр муур нь очир битүүлэг юу ч юм. Яг яагаад тэр өөрөөр нь явж чадаад байгаа гэснэ бүх юм мэдээд тахш байгаа. Бүр ингэ. Тэгээ муур давчгүй нүдтэй шүү. Тийм. Тэгсэн мөртлөө бүх юм мэдчихэж байгаа. Тэгээ ерөөсөө тэг амар зүүн тэгснэ ингээд хинтээ яриад байгаа байхгүй. Coraline тэ тэг чи яг хүсэж байгаа зүйлээ юм тий тэр нь яг хүсэж байгаа зүйлээ өөрөө итгэлтэй байна уу гэж байгаа л тий жоохон алдаад ирэнгүүтэн да бараг хийсэн штэ ингээл тий тэмүү бас нэг тийм тэн дээр бас нэг юу муурч нь ер нь нэг тэмүрхэн юм тий штэ нэг тийм нууцлаг ер нь гараал яваал ирээлээд нэг тийм яг тэр айдыг бас айгүй гоё ашигласан болов гэж бодчих тий бас нөгөө нэг Alice in Wonderland нэг чишэр нэг тэмүрхэн үүрэгтэй гэдэг штэ нөгөө нэг гол дүрэ жоохон тийм айди юу гэдэг саппортлаад янз бүрийн юмтай холбоотой тэмүрхэн мистери айдыг бас муур бас амар гоё гаргаж гисэн за тэгвэл одоо хэдүүлээ яг төгсөл рүүгээ орж байна тий. Төгсөл рүүгээ оръё. Аа эцсийн бүлэгт яг ингээ базаад хэлэхэд аа нөгөө нэг Rotten Tomatoes дээр Баатаргийн review байгаа байхгүй. Тэгээ нэг хоёр л өгүүлбэр багтдсан шүү дээ. Тэр өгүүлбэр нь юу аах вэ? За жоохон бодоо. Оноого. Тэгээд оноого. Шууд залруулаад. Тэгээд залруулаад оноо. За манай зочноос хэлж чая би жоохон бодоод. За зочноос. Ямар ч юм. Энэ бол юм. Ямарч байсан энэ бол. Тийм хүүхэд тэгээд эцэг их гэдэг хоёр та юм байгаад тест тустаас юм өөр гэр бүлийн гишүүд ямар ч ямар нэгэн байдлаар бүндэг үзэх хэрэгтэй тиймэрхүү кино шул гэсэн үг л өгөх гээд л та. Гэтэл яг гоо нэг тийм гоё хэлэр гоё уянган айлаар олж чадахгүй. Тиймэрхүү айдаг л өгөх гээд. Гоё ярамшиг хэлчих болоод байгаа юм чинь. За би бол нөгөө яг түрүүний л нөгөөний хэлэх гээдсэн тий. Тэр нас чухал шүү. Энэ киноны бас нэг том хэлэх гээд байгаа санаа нь юу вэ тэр. А тэгээд тэр хүүхэд болгон
хүм болгон тий том усууд ч гэсэн одоо ер нь төсөөллийн ертөнцийн байдаг тий тэр төсөөллийн ертөнцийн дандаа гадны хүчин зүйлээс хамааж төсөөллийн ертөнцийн нь өөрчлөгдөгөө гадны хүчин зүйлүүд амар их нөлөөлдөг шүү тэр их чухал шүү гэдэг юм ийм л бас хэлмээр. Аа. За оноо сайн нөгөө. Оо за оноогоо мартчихсан шүү. 10. За. Оо шууд уу. За. Эцэст амар авсан. Амар авсан. За. Хай уу шууд. Тэгээ оноо систем ч 10 биш. Систем нь 10 тий. Тэгээ бүр перфект бүтээл гэж байна. За. Ер нь бол тэгтээ яг энэ төрөлтөө бол амар л та тий. Тэгээд байгаа санаа тий. За би бол шууд 9-ийг яама. Яа, nice. За Батра одоо ер мөрөөсөл би төрүүлээ хэлгөө. За би хэлчихье. Одоо зүгээр яг базаад нэг лайнд хэлэх гэсэн шүү дээ. Одоо энэ дугаарыг үзэж байгаа хүүхдүүд байх юм бол хэлье. А та нар ингээд хитэн настаж ирсэн бэ? Дандаа нэг манай гэр хэрвээ тийм байсан бол манай аав ээж хэрвээ тийм байсан бол аав маань ийм байсан бол бүгд л тэгж боддсон юм шиг байна. Би одоо ийм байхгүй юм. Гэтэ тэгж л боддог те. Гэтэ эцээц та нар хэзээс нэг гэр бүлээ сонгож төрдөг үү те? Цанасал байдаг. Тэгэхээр байга юм дэс тэг хангал байгарай л гэж. Амир куутнас. Роттом тестэр Батра гэсэн шууд байга юм дэс тэг хангал бай. Тэг анаа. Yes. Nice. Yes. Yes. Yes ахгүй юу? Гэхдээ яагаад биш гэдэг тайлбарлаж. Би энэ киног perfect гэж бодож байна. Ер нь бол. А гэхдээ яагаад юусвэ гэхээр ганцхан шалтгаантай би кубанд төсч юмс илүү айртай багхгүй. Кубанд төсч юмс их энэс илүү гэж боддог. Энэ нь мода биш. Кубо бүр үнэхээр бүр тэгэхээр хайр урмаар. Тийм болохоор би зөвхөр ингээд яг жоохон тэнэг санагч магадгүй харьцуулж үзье. Зөвхөр IDM дээр сэтгэлийн хувьд юус гэж байгаа. Тэрнээс биш perfect байж болохоор үнэхээр хамгийн гоё хийсэн санагддаг. Аа тэгээд яг уу баг та хэдийн хийснийг базаад бараг хилчиж байгаа юм да. Зөвхөр яг уу миний товчхон эцэг яг юу гэх юм бол хизээч хаанч хинтээч ямар ч насан дээр үзэхэд харамсахгүй сайн бүтээл цагийн гарч болохгүй гэж хэлнэ. Ерөөсөө яг товчхондоо би ярилт гэж хэлнэ. Тэрний гоё детальтай хэлбэрүүдийг бол таа дэв л гоё. Хизээч хуучрд үүхтэй. Тийм тийм яс яс. Ерөөсөө хизээч хуучр харуул. Зайн бүтээл байна. Тэгээд тооны машина гаргаж ирэх марцсан байна. Тэгээд 999 10 20 30 замдан 37 дөрөв тугаар хийд юм байна. За дундаж оноо зав. За 927 гэдэг оноо гарч байгаа юм байна. Өдрийн дараалуунаас бас л өндөр хаана. Өндөр авчих. Дилэн өндрүүдийн нэгт орлоо шүү дээ. А өмнө нь бол сайхан нэг одоо дангуудаага 10 бүтэн гарсан. Фодер канондэр бол 10 гарсан. А байгаа. Одоо хоёр хэсэг үлдсэн байна. А за нэг нь бол мэдээж юу байгаа санал болох бүтэл. За санал болох бүтэл өнөөдөр бол би ингэж бодоод байна. Жохон чиглэлтэй бай. За чиглэл нь та хэдээс юу хүсэх үү гэхээр яг жоохон одоо coming of age гэж ярьдаг тийм нэг тийм teenager болж байгаа өсөж байгаа үеийн мэдрэмжийг төлөөлүүлсэн. Заавал хүүхдэд зориулсан даа биш. Зөв тийм мэдрэмжийг төлөөсөн, гаргасан, үзүүлсэн ямар кино санал болох вэ гэж байсан юм. За би бол шууд санд орж байгаа нь Euphoria байна. Тэр зүүн санагдчихсан. Тийм цогт. HBO-гийн цогт. Тэр их санал. Но зиндэ я тоглож байгаа юм шиг тийм зиндэ. Миний хүч одоо юу юм дээ? Яг community юу ялч цуур санаанд орж ирэв гэдэг. Гэтэ яг future гэвэл яг Lowers Even, Lily Collins гэдэгтэй. Тийм яг community жоохон өнгөрцөл ахалтай насан гэдэг. Яг жоохон өнгөрцөн. Тэр ID-г ер нь бол story дээр гаргаж өгдөг. Тэгээд цуурлах юм бол юу? Sex education амар. Аа яг тоглох юм байна. За. Я яг sex education-ыг яг хэлэх гэж байсан юм. Нас нь үлээг тохирч байгаа. Тийм, яг нас нь тохирч байна. А тэгээд яг хоо нэмдгэн Монголынхоо би ч юм тайртай үзчихээрэ гэж санагдчихэ. Арай том, арай том хөвгөө. Арай томруулаад тийм. Би бол яг хоо sex education яг хоо жоохон нөө нэг өлөг болсон байж магадгүй айгүй хэрцэн. Гэхдээ sex education айгүй гойхгүй бүр ингээд яг нэг тийм teenager үеийн obsession гэж бодож одоо юмд нэг тийм дондол хий айгүй сөрөг утгатай болох гэдэг юм л да. Гэхдээ эргээр нэг тийм юмд ингээд obsessed болоод онтоо тийм яг тэрийгээ ингээд сайн хийх гэж үзэх хүн таалагдах гэж үзэх тийм. Тэгэл нөгөө нэг sing street чи ингээд стилээ солиод нэг дуу чи олж мэдсэн шууд тэрнээс тэлтэн ороод нэг өөрөд олж олж үдээ шууд ингээд санаа нэг хүн таалагдах гэж байна шүү дээ. Тэгээ тэгэнгөт ер нь бол бас өөрөө тэр чин давхар ингээд олох процесс явагдаад байгаа байхгүй тийм тэр дунд. Тэр мэдрэмж айгүй гэсэн юм яг хаа Корланис бол арай том, ер нь ихэнхийнх нь арай жоохон том ажил. Гэхдээ л бас нөгөө насанд хүрэх хүртэл процессыг бас гоё харсан. Бас яг team ID-г бүр амар гоё magical fantasy action болгосон гэлээ. Scott Pilgrim versus World таа. Аа, тийм. 20 гаруй л гарчсан. Зүг баха. Pilgrim нэлээд хурдтай хурдтай. Тэгэхээр бараг 5 6 байх шүү. Тийм баха. Scott Pilgrim versus World таа. Зөвхөн юучсан хараад үзгээ тийм. Тэр хэрэг цаа. Тэг жоохон өмнөх баг. Би тэг л нөгөө нэг хинтэй юм биш үү?
яа юм бэ? Яг юм ярихсан чи Майкл Сина гэсэн. Майкл Постер нөө гитар өрчсөн юм үстэй. Тийм. Майкл Сера байлаа тий. Сера Сина нэг тийм. Тийм, Майкл Сера тий. За тэгээд юун дээр санал болох бүтээлүүд бол иймэрхүү байна. Одоо хэдүүлээ юугаа дуусгая тэгээд дуусгахта дараагийнхаа дугаарыг кино сонголтоо хэлээ тий. За дараагийн дугаарыг кино сонголтын хувьд бол бас сонголтой гэж найдаж байгаа. Тэгээд хугацаа нь бол юу яарч таарж байгаа. 9 сарын 4-нд гарч таарж байгаа дараагийн дугаар маань. Тэгээд өмнөх өдөр нь бол Marvel Studios-ийн одоо шинэ уран бүтээл Shang-Chi and the Legend of the Ten Rings кино гарсан байх ёстой. Дэлхийд л ярьсан гар манад яд гарна гэж бодож байгаа. Тэр кинотой холбогдуулаад Wuxia жанр за тэгээд одоо Martial Arts те жанрын болвол одоо кино сонгосон байгаа. Hero Jang Yimou найруулагч Hero киног сонгосон байгаа. Тэгээд таалагдна гэж найдаж байна. Бас Shang-Chi кино өөрөө Hero киноноос ялангуяа Jang Yimou-гийн кинонуудаас бас үлгэрч мэдээж авсан байх. Тэгээд мэдээж том жүжигч нь давтаж байгаа шүү дээ. Tony Leung жүжигч нь болол эсрэг дүртэн тоглож байгаа Shang-Chi киноны тэгээд одоо мэдээж Hero дээр байгаа маш чухал дүр тоглолтой. Тийм болохоор сонирхолтой байна гэж найдаж байна. За тэгээд Hero киног сонгосон байгаа. Тэгвэл одоо ингэ дугаараа төвшүүл болгоод Hero киног анх хэзээ үзчихэв? Тэгээд ер нь товчон сэтгэлд нь юу байдаг вэ? Тэгээд дуус. Тэргээ юм дээр ярихгүй юм уу? Яг сонирхолтой болгоё гэж бодохгүй юу? Дараагийнхаа дугаараа яг сонирхолтой болгоё гэж бодлоо. Монгол хизэл хүүхд байхд үзчихсэн. Тэгэхээр 2002 онд гарсан гэдэг чинь тэрнээс 1-2 жил дараа Монгол хизэл гарчсан байхгүй юу? Тэгэд 10 жил хүүхд байхд үзсэн. Зүгээр ямар гоё тулаантай кино л гэж үзчихсэн. Одоо дахиад үзсэн бол шал өөр харж байна. Тэгээд дараагийн дугаараа дараагийн дугаараа тийзер хийх гэж дараагийн дугаарыг тийзер хийгээ тий. За тэгээд дараагийн үзвэрээр уулзцгаа үзвэрийн дараа байлаа. Энэ дугаартай хамт байсан бүгдэд нь баярлалаа. Лайк дараарай, subscribe дараарай. Аль сугаар орсон гэсэн лайк, subscribe тий лайк дараад ороо дагаад энэ дээр хикстэрнүүдэ хийгээд тэгээд шеэрлээд. Тэгээд асуулт хэлэх боломжтой үзвэрийн асуулт гэж # # үзвэрийн асуулт гэж бичиж хагаад коммент хийчээрэй. Бид нар бол асуултуудаа авч байгаа. Ер нь бас хөөрхийдээ асуулт бичсэн байгаа. Ер нь бол за тийм учраас асуулт хэлгээрээ дараагийн дугаараар уулзсаа ийшээ дуусчихъя. Тэгээд. За. Дараагийн дугаараар уулзсаа баяр та.